Швейцарийн холбооны улсад яг 16 онд энэ хэргийг бас үүсгэсэн. За энэтэй холбогдуулаад Монголын одоо 2-3 бизнесмэнийг болвол Швейцарт аваачиж бас мэдүүлгүүд авсан байгаа. За мөн надад одоо үйлчилж исэн Швейцарийн холбооны улсын банк, за үйлчлэгөө үзүүлж исэн Гонконг, за одоо ирээд тэнтэй холбогдсон учраас энэ Австралийн хууль хүчний байгууллагуудыг бол оролцуулаад ийм өргөн хэмжээний бол мөрдөн шалгах ажиллагаа явуулсан юм байлээ. Тэгээ энэ маань бол 6 жил болсон. За би бол хувьдаа Монголын улс төрчдийн дотроос одоо ийм олон улсын хүчний байгууллагаар ингээд зэрэг зэрэг ингээд шалгагдсан ийм улс төрч бол ховор байгаа хаа гэж ингэж бодож байгаа. Тэгээд манайхан бол өөрийнхөндөө итгэдэггүй. Дандаа янз бүрийн шийдвэр гаргангууд л одоо ямар нэгэн одоо нөлөө орсон байх гэж үздэг. За Швейцарийн холбооны улс бол эрх зүйн төртөө хууль дээдлдэг ийм улс гэдгийг бол бүгдээрээ мэднэ. Гонконг, Австрали улсууд бол энэ хууль эрх зүйн тогтолцоо, хууль дээдлдэг ёс журмаараа бол дэлхийд бол тэргүүлдэг улсууд. Ийм улсуудын одоо мөрдөн шалгах ажиллагааны явцад одоо гин буруугүй гэдэг нь тогтоогдож хэрэгсэхгүй болоод ингээд цагаатсан явдалтай бол би төлөй баяртай байгаа. Манай Монголын одоо хууль хүчний байгууллагууд ч гэсэн одоо хүн засагддаггүй, хууль засагддаг ийм иргэн үе ирсэн юм байна гэдгийг бас харуулж чадсан, ийм шийдвэр гаргасан гэдэгт би бол төлөй баяртай байгаа.